өсөж байгаа дэмжлэг эднийг харахад бол энэ донд бас ганц нэг бас асуудал байна. Одоо тэр усны одоо ус ашигласны тэр нөхөн төлбөрийн 2 тэрбумыг чөлөөлж өгөөч ээ гэдээ ороод ирсэн байна, тийм ээ. За бас хөгжлийн банкны зээл өндөр хүүтэй 12 гинүү гэвчсэн байна, тийм ээ. Өнөөдөр Монголд 12% хүүтэй зээл өндөр юм уу? Үнтэй мөнгө юм уу? Энэ зээл энэ төсөл цаашаа явж энэ бидний цаашаа энэ үйлдвэр баригдаад энэ төсөл хэрэгжиж явахад энэ цаашаа энэ хэдэн зуун жил энэ 100 жилээрээ байж энэ Монголын ард түмэнд энэ эдийн засгт нүргөөж өгч за тэр одоогоор энэ төслийн зорилго болох тэр гадагшаа урсж байгаа валютын урсгалыг хомих амын ажлын байр юу болох энэ чадaltaй чансаатай сайхан инженерүүд боловсон хүчин бэлтгэсэн энэ ажлууд хийгдэн зорилготой энэ төсөл хэрэгжиж байгаа шүү дээ. Тэрнээс илүү энэ ямар нэг юм ямар нэгэн үн цэнээр чамаагүй одоо энийг бариадах босгох гэж байгаа юм биш. Иннээс энэ төсөл дээр анхнаас ажиллаж байгаа энэ хүмүүс алтан цэцэг дараас одоо ялангуяа асууя. Энэ 12% хүүтэй мөнгөийг их өндөр хүүтэй үнэтэй мөнгө байна гэж үзээд одоо дээрээс нь усны төлбөр үйлдвэргээд ороод ирчихвэл энэ үйлдвэр чинь цаашаа юу нь яаж энэ төсөл чинь цаашаа өрсөлдөх чадвартай энэ зах зээлийн чагмараа явах юм бэ? Энэ чинь насаараа нэг юм дахир татуу. Тэгэл усаас юм нэхэл төс энэ татвар төлөгчдийн мөнгөийг шимээлвэж гэдэг нэг ийм төсөл болгож болохгүй шүү. Анхнаасаа нэг өрсөлдөх чадвартай ийм төсөл болох ёстой. Энэ 175% хүүтэй 1.3 тэрбум долларыг үгүй одоо олдоосаа гэж хүсэж байгаа мó олон төсөл олон бизнесмэнүүд олон компаниуд байгаа да тийм ээ. Энийг авчвал мөн их юм хийчин да гэдэг. Тэгтэл ийм баг хүүтэй 25 жилийн хугацаатай өнөөдөр үндсэн төлбөрийн эхлээгүй ийм мөнгө авчаад дээрэс нь одоо энэ хөгжлийн банкнаас 100 сая долларын зээлийн шугам нээлттэй гэж байна шүү дээ. Гэхдээ тэгэл юунд энэ мөнгө 2 тэрбумыг чөлөөлөдөг гэж оруулж ирээд байгаа юм. Энийг бол энээсээ авч хай. Тэгэл одоо нэг улсын нэрээр бол энэ 100% төрийн өмчт компани мампан. Төрийн компани гэдэг ийм нэрээр байж ингээл нэг ийм эрхэлсэн айлын хөгтөч ингэж явж эрхэлж ийм чадваргүй ийм дорой бизнес босгож болохгүй. Энэ төслийг анхнаас нь чадaltaй сайн төсөл болох шээ. 12% зээлийн хүү гэдэг бол энэ том төслүүд хэрэгжүүлж байгаа одоо бусад улс оронд юм уу өнөө үеийн одоо банкны хүүгийн зээлийн хувьд л өндрийн хувьд л өндрөө 12% гэдэг өндөр үнэ. Бид нар энтхийн зээлийг 175%-гээр авч байгаа шүү дээ. За яг хоо би зүгээр Монгол биш зүгээр олон улсын төвчөнд 12% хүү гэдэг бол тийм. За тэгэл яг хоо би таны асуултанд хариулъя. За ус ашигласны нөхөн төлбөр гэдэг бол яг бид хөгжлийн банк бол бидний одоо бидэрт одоо юу байхдаа зээлээ өгөхдөө маш өндөр шалгуур тавьдаг. Гэхдээ энэ бол улс зүгээр нэг халааснаас аваад нөгөө халаасандаа хоримтлал хийхдээ банкнд хүү төлөхийг энэ бол ганцхан миний санаач биш одоо бас утгагүй юм аа гэж үзээд байгаль одоо манай энэ үйлдвэрчлэлийн байнгын орон хүртэл одоо бас дэмжиж байгаа. Байгаль орчны яам, байгаль орчны аялал жуулчны яамнаас хүртэл энэ бол зөвхөн ус ашигласны төлбөр биш шүү. Манай компани усаа ашиглана. Энэ бол зөвхөн улсын төсвийн хайгуулаар хайгуул хийгдсэн усны ордод нөхөн төлбөр хийх нэг удаагийн зардал юм аа. Тэрэс усаа банк төлнө. Үйлдвэр ашиглалтанд орсон сош төлнө, одоо ч төлнө. Үйлдвэр бол өсөлтөлдөх чадвартай үйлдвэр болно. Зүгээр одоогоор энэ үйлдвэр чинь 2024-25 хүртэл орлогогүй байна, бүтээгдэхүүн үйлдвэрлэхгүй байна. Их хэмжээний зардал гарах нь бид нар бол яг хуу төсвийн мөнгө, улсын мөнгийг л одоо ингэж бас өргөө зарахгүй юмсан даа л гэсэндээ энэ асуудлыг оруулж ирж байгаа юм л да. За яг хуу сая асуусан тэр энэ мөнгө чинь 12 хямдхан мөнгөө Монголд олдохгүй тийм ээ. Гэхдээ одоо дахиж ин яриад энэ хамгийн гол нь оруулж ирж байгаа дэмжлэг дээр энэ ийм төлбөрүүд тулцсан үнэхээр ажил эхлэхээ байгаа энэ хугацаанд байдгийн бол эдгэрийг төлөлтийг нь хойшлуулах хэлбэр оруулж ирэхээс биш ингэж нойлж тэглэх ингэж өсөлтөдтийг оруулж ирээ. Эн чинь цаашдаа та нарын наа төсөлийг чинь өртөг болоод нэмгдэж яваад эн чинь эцсийн эц тооцоо гээд эргээд харахад эн чинь энэ төсөл чинь үр ашигтай төсөл юм уу үр ашиггүй явж байгаа гэдэг ингээд тооцсон. Та нар энэс ингээл ийм айгаар асуулаад одоо дахиад дараа нь дахиад нэг энэ хуйлаа барьж очвол нэг нэмэлт өөрчлөлт оруулаад хийгээл дахиад юу гэж орж ирэхгүй энэ хөгжлийн банк найгуул 100 саяг бүх хөөгөн тэгэлгээл орж ирэхгүй. Тэрний дараа дахиад айгуул энд одоо бус зээл үнцэн зээлүүдийн багсаад хэсэгчээ багсаад гэсэн ингэсээр угаал энэ төсөл иймэрхүү юм болно. Тэгэхээр анхнаасаа энийг ийм эрүүл саруул санхүүтэй хөрөнгө оруулалт нь ил тод Сэрэн бүнц гүшүүний сануулад байгаа гэсэн анхаарч ажиллаарай.
5 нойрын микрофондоор сууж байгаа, тэр 7 нойрын микрофондоор сууж байгаа дараа нар.